За, сайн байцгаана уу? Сайн байна. Үзэж байгаа та бүхэн маань бидэнтэй цуг байгаарай. Яг энэ хүмүүсийн ингээд баяр тэмцгийг нь хуваалцах чинь. Ер нь манайхан бол ямар зорилгоор яах гэж энд ирснээ бол одоо мэдж байгаа штэ, тий? Тий. За, орцгооё өндөр. Үзэж байгаа хүмүүс маань бас ингээд юу гэдгийг нь бол бас гадарлаж байгаа байх. За, энэ бол биш. Энэ бол манайхаа цагаан өнгөтэй, гэхдээ бөөрч биш. Үзэж байгаа та бүхэн маань бол ингээд яг ингээд өмнөх ингээд бичлэгүүдийг үзэж ирсэн байх. За, тэгээд та бүхэн маань бол яг ингээд Grand Systems-ээс ингээд машин худалдсан байгаа, тий? Тийм. За, тэгээд live-аар бол та бүхэн маань ингээд яг өөрсдийнхөө ингээд гоё reaction юмнуудыг гаргасан байх. Би яг ингээд live-ыг үзээгүй болохоор сайн мэдэхгүй байна. Өө за. Grand Systems хувьцаат компани холбогдож байна. За, баяр хүргье. Та манай Grand одоо цэг мн-ээс Alphard автомашиныг 1000 төгрөгөөр хожиж байна. Нээрээ юу? Нээрээ Alphard автомашин хожсон. Баяр хүргье. Баярлалаа. Яг анх машин хожоод бол би өөртөө аймар итгээгүй. Сугалаанд орсноо л ер нь бол өөрөө бол тэрийг л ганцхан мэдчихсэн. Тэр мэдийг шууд авангуутаа хамгийн эхлээ ээжтэйгээ ярьсан. Угаасаа өөрөө ирэхгүй нөлөөс гоожод хүн уйлдаг юм билээ. Угаасаа ганцаараа байсан болохоор одоо тэгэл хантлаа л байсан. Яг хэдэн төгрөгөөр авсан бэ? 5000 төгрөгөөр л авсан. Яг анх яг зарлагдаж байхад нь шууд авч ирсэн. 5000 төгрөг юм уу? Тий, 5000-аар авсан. За, маш гоё юм. Үзэгч та бүхэндээ ивэл энэ машины юм гоё ингээ харуулчих юм. Сувдан цагаан өнгийн Alphard. Энэ залуу маань ингээд яг ингээд 5000 төгрөгөөр энэхүү Alphard машиныг ингээ өөрийн болгосон байна. За, тэгээд ээжээс нь бас сэтгэлийн үг сонсгоё. Хүн яг ингээд энэ баярт мэдээг ингээд өөр чинь хэлэхэд танд ямар мэдрэмж төрсөн бэ? Үгүй, одоо ээж нь баярлалаа хүүдээ гээл тэгэл уйлж байсан. Үнэн юм өмнөх ээжээ, үнэн үнэн, би хожичлаа штэ гээл тэгчихсэн. Тэгэл ээж нь уйлж байсан, баярлалаа. Аа, окей. Манай залуугийн анхны машин уу? Ажил хийж аваад нэг машин авч ирсэн, 20 авч ирсэн. Тэгээд 20 яаж томруулах вэ гэж би нилээ бодоод томруулах аргаа олохгүй, тэгээд ер нь нилээ удсан л та. Тэгээд харин сугалаанд ороод харин машинаа томруулж чадсан. За, машиныхаа талаар бол ер нь мэдээллүүдийг бол яг Гранд сугалаанаас ер нь авцсан байх, тий. За, гоё суугаад үзье үзье. За, тэгэхээр нэ. За. Я. Тав тухтай гоё мэдрэмж. Өө, энэ ч одоо бүтэн look тэй юм биш тий. Тий, аймар гоё look тэй. Би бас өөрөө look тэй машин их сонирхоод ер нь бол яг look тэй машин авна гээд аймар их бодож ирсэн. Тэгсэн чинь харин ийм азар гээд ийм гоё бүр 2-2 look тэй машин. Тэ басан даа үнэндээ баярлжаа. Яг ингээ хожчих юм бол ингэндээ тэгэндээ ч юм уу те. Ер нь бол машинаа аваад ер нь сэлэнгэ явна гэж бодож байгаа. За, тэгээ гэр бүлийн сайхан сувдан цагаан ингээ Alphard болсон залуудаа баяр хүргэе. Би сая нөгөө нэг энэ өөр яваад идэх шалтгаан чинь яг ингээ бичлэгэн дээр гоё баяр хүргэвэл өөр чинь гоё юм болоо гэж бодохгүй юу. За, баяр хүргэе. Тэгээд алтан шар зам нь ингээд өлзөдөө холдохгүй. За, баярлалаа. За, тэгэд манайх ингээд гранд сугалаатай ингээд хамтарснараа ингээд маш олон хүмүүсийн яг энэхүү баяртай, жаргалтай энэхүү гоё ингээд мэдрэмжийг ингээд хуваалцаж байгаадаа маш их баяртай байгаа. Манай үзэж байгаа хүмүүс маань гранд сугалааг үл ер нь мэддэг болчихсон. Яагаад гэвэл гранд сугалаа чинь нөгөө ямар нэгэн санхүүгийн эрсдэлд оруулахгүйгээр 1000 төгрөгөөр, 100 төгрөгөөр ингээд сугалаанд явагддаг болохоор тэр нь бүр ингээд илүү давуу талтай. Манай залуу ихэд ингээд 5000 төгрөгөөр сувдан цагаан ингээд гоё Alphard болсон байна. За, дөнгөж ингээ машин онц үзлээ тий. Мэдрэмжээ хуваалцаал. Мэдрэмж бол маш их гоё юм. Тухтай. Би бас өөрөө бас сандраад бүр маш их сандарч байна. Ийм машин барьж байгаа болохоор их тухтай байна. Аймар гоё тухтай байна надад. Оо, надад л гоё байна. Одоо хүүхэд машин хожчихсон бол гоё байна. Миний хүү одоо өшөөл энэс том машин унаж унаарай л гэж хүсэж байна үгүй. Би ч маш их баярлж байна. Яагаад гэвэл энэ хүн ингээд та хэдийн ингээд гоё баяртай мөчийг нь хуваалцаж байгаадаа маш их баяртай байна. За, тэгээ үзэж байгаа хүмүүстээ бас ингээд хэлэх үг байна уу? Сугалаа гэдэг бол тэ үнэн юм байдаг юм байна. Аз яндаа үнэхээр л байдаг юм байна. Яг л зорьсон юмдаа би бол хүрч чадлаа, машинаа сольж чадлаа. Ийм гоё том машинтай бүр тав тухтай гоё Альфардтай болсондоо баярлж байна. Тэгээд улсууддаа ингээд гранд систем сугалаад оролцоороо ингээд 25 он 26 оныхоо Аз яндааг үзээрэй гэж хэлье да. Алдарт мянган төгрөгийн дараагийн машин юу вэ гэхээр Crown Ser 2. Чинзан энэ ямар Ser 2 гэлээ? Чи нэг орж ирэлч. За, Crown Royal Salon Ser 2 сувдан цагаан өнгийн 16 25 онтой. За. Тэгээ алдарт мянган төгрөгийн машин ийм гоё машин орж байгаа маань сувдан цагаан өнгийн 2016 онд үйлдвэрлэгдсэн, 2025 онд ингээ орж ирсэн. Дөнгөж ингээ галиас авчирсан ийм машин байгаа. За, тэгээд мянган төгрөгөөр та бүхэн маань энэхүү сувдан цагаан өнгийн Crown-тай болох нэ. За, тэгээ яаж энэхүү сугалаанд хамрагдах вэ гэхээр яг ихэнх хүмүүс ингээ манай пэйж утас руу ингээд хүмүүс маш их ингээ чат чийдэг. Яг энэ доор харагдаж байгаа Grand segment гэсэн вебсайт руу оронгуутаа машинуудын ингээд сугалаанууд нь байгаа. Тэр дунд ингээд зурагтайгаа ингээ мянган төгрөгийн энэхүү сувдан цагаан өнгийн Crown орцсон байгаа. Тэгээ та бүхэн маань мянган төгрөгөөр хэдэн сугалаа авч болно. Alphard-ыг хожсон залуу. болохоор 5000 төгрөгөөр сугалаа авсан гэж байгаа байхгүй. 5 ширхэг сугалаа. Гранд сугалааг бол ер нь манай пэйжийг дагадаг ихэнх хүмүүс мэдж байгаа байх. Манай тэр ингээд 3-4 удаа ингээд хамтран ажилласан. Яагаад бид нар ингээд хамтран ажилладаг вэ гэхээр Гранд сугалааны хамт олон сангийн яамны зөвшөөрөлтэй сугалаанууд нь болохоор 1000 төгрөг, 10,000 төгрөг, хамгийн дээд нь 30,000 төгрөг буюу хүнийг ямар нэгэн санхүүгийн эрсдэлд оруулахгүйгээр тохирлуудаа явуулдаг ингээд маш их ингээд давуу талтай. Тийм болохоор та бүхэн маань ямар нэгэн санхүүгийн дарамтгүйгээр яг энэ доор харагдаж байгаа Гранд Лото Цэг гэсэн вебсайт руу оронгуутаа энэхүү сувдан цагаан өнгийн кроуны сугалаанд 1000 төгрөгөөр оролцоорой. Дараа дараагийн ингээд сугалаанд орох ингээд машинууд нь байгаа юм лээ, та бүхэнд гялс харуулж. RX 450. За нэлээ он залуу харагдаж байна. Full option юм байна. За тэгээ та бүхэн маань яг энэ доор харагдаж байгаа Grand Lotto Segment гэсэн вебсайт руу оронгуутаа бас RX 450 тай болох нэ. Дараагийнхаа машин болохоор энэ бүр лага. За би ингээд суч. Хүн хожихоос өмнө би суугаад үзчих. Бүсээ баярлалаа. Тэг гүйлттэй Land 300 яг энэ доор харагдаж байгаа Grand Lotto Segment гэсэн вебсайтн дээр нь бас ингээд энэхүү сугалаа нь явагдаж байгаа юм байна шүү манайхаа. Тэгээ та бүхэн маань бас ингээд тэг гүйлттэй Land 300 тай бас болох нэ. Яг ингээд хуулга муулга бүх юмнуудыг ерөнхийдөө аваагүй байгаа юм байна. За тэгээд энэ гурван машины тохирол нь болохоор ингээд 12 сарда явагдах юм байна. Яг энэ доор харагдаж байгаа Grand Lotto Segment гэсэн вебсайт руу оронгуутаа та бүхэн маань ингээд сугалаануудаа аваарай. Гранд сугалааны хамт олноос шинэ жилийн баярыг тохиолдуулан 7 хоног болон урамшуулалтай ингээд тохирол явуулж байгаа юм байна. Тэр урамшуулал нь юу гэхээр iPhone 17. Та RX 450-ийн машинаас 3 сугалаа авах юм бол iPhone 17-д оролцох нэг эрх танд очино. А Land 300 машинаас нэг эрх авах юм бол мөн адил iPhone 17-д оролцох нэг эрх очих нэ. Та бүхэн маань машинаа ч хожоод утсаа ч хожих бүрэн боломжтой юм байна. Гранд сугалааны хамт олон дэлхийн сугалааны стандарт ингээд баримталдаг болохоор хүн болгонд ингээд хожих бүрэн боломжтой байдаг юм байна. За тэгээд өнөөдөр манайхтай хамтран ажилласан Гранд сугалааны хамт олон байлаа. Та бүхэн маань яг энэ доор харагдаж байгаа Гранд Лото гэсэн вебсайт руу оронгуутаа сугалаануудаа аваарай. Мянган төгрөгөөр сувдан цагаан өнгийн кромтой болоорой. Дэлгэрэнгүй мэдээллийг бас ингээд пэйж хуудасаас нь аваарай. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Баяртай.